Өнөөдөр ажлынхаа үйл явцаас жижиг хэсгээс нь танилцуулъя. Би өглөө ирээд айгу халуун юм уудаг, бас сүүтэй зай айгу их уух дуртай хүн. Манайх ямар Татьяна чанах биш дээ. Дандаа л Молох Татьяна чана штэ. Ер нь өдөр болгон сүүтэй цай уудаг дөө. Тэгээ өнөөдөр ингээд өдрийн цайны цагаараа нэг өрөмтэй борцоо гэсэн. Би айгу монголоор байгаас тэ. Хажууд нь өөр айгу өрмөн дуртай. Амрахаараа л боллоо шүү дээ. Чи идэмээр биш. Тэгээ өдөр яг тийм нэг бороо орох юм шиг аймар үүлэрхэг байсан. Яг нэг бороо орох гээд юм шиг. Хаана үүл вэ? Хаана бороо вэ? Э би жижиг үйл байгаа штэ. Өнөөдөр тэгэхдээ өдөр нь айгу ажил бага байсан. Аа тэгэхдээ яг орой буухаа алдаад нэг шалаан заяагаар ирсэн. Тэгэхдээ яг хоёр мужийнхаа хэдэн ах нартай газ буулгаад дуусгачихж байгаа юм чи. Йоо ёо ёо. За, тэгээд ингээд миний ажлын нэг өдөр ингээд дуусч байгаа юм даа. Тэгээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараа хэрвээ таалагдвал дахиад зөндөө олон бичлэг хийнэ. Баяртай.